За, тэгэхээр Men's Club тавтай морил залуусаа. За, найз бит хоёр нэлээд удаан бодсон. Бүр нэлээд удаан бодсноо эцэст. 5 6 сар очив. Тэгсэн ш, тэгсэн. Нэлээд удаан бодсны эцэст ямар тач ч одоо энэ контентыг эхлүүлэхээр ингээд зориг шулуудад ингээд ирлээ. Одоо ирлээ ч яах вэ? Орлоо. Бас анх одоо камераас хараад юм ярьчих. Гэхдээ яг хуу камер анхандаа бас яг камер хараад ингээ ярих чинь бас эвгүй юм байна. Гэтэ яг хуу бид тэр ч одоо ямар мэрэгжлийн хүмүүс биш, тийм ээ. Тийм ээ, тийм. Болохоор л үзэж байна. За, тэгэхээр юутаас өөрийгөө танилцуулах гэж. За. За, намайг Төрөмх гэдэг. За, бус залуучдын адил ажиллаж, хөдөлмөрлж, хичээж л яваа хүний нэг байна. Энгийн нэгэн залуу байна. Тэгээд одоо хүний багын найз гэдэг чинь бас их арай өөр өгдөг юм. Тэгээд багын хамттайгаа, анх хэлэхтэйгээ одоо энэ контентыг хийж үзэхээр зүрх шулуудаж амар. Гөө чи бас эвгүй юм байна те цагаад. Тийм, эвгүй, эвгүй. Тэгээ хамттай бид тэр бас ингэж эхлүүлж байгаамаа. За, тэгээ миний ганц өөрийгөө За, тэгээ за, намайг бол анх хөлөг гэдэг. За, яг тэгээд найзууд зөндөл эргэн тойрных бол анхаал гэж дууддаг л та. Гэ тэгээд бас л тэгэл унаж, босож, бүдэрч, тэмцэж, зүтгэж, одоо мөлхөж гэдэг, мөлхөж одоо хаашаа чинь. Тэгээ энэ бар бүлэх нь л өөр юм болно шүү дээ, тийм энэ бол. За, тийм ээ, тийм, тэгэл ер нь тэгэл бас л тэмцэж явж байгаа л бас нэг энгийн нэг сайхан залуугийн л сайхан залуу. Залуугийн л нэг байна да, тэгээд. Тэгээд ер нь яг зөв манай энэ контентын ерөнхийдөө зорилго бол одоо бас нэг нийгэмд зөв үлгэр дуурайл үзүүлж байгаа. Нийгэмд баялаг бүтээж байгаа залууч руу, залуучуудтай илүүтэй бас мөр зэрэгцэж алхахыг бас нэг үлгэр дуурайлал үзүүлье те. Тэгээ хамтдаа хөгжиөл гэсэн санааг л илэрхийлэх гэсэн л одоо контент л байгаа юм л да. Тэгээ. Яг энэ залуучуудаагаа хамтраад, хамтдаа урагшаа, нийгэмд хэрэгтэй зүйл бүтээж амьдарцгаая гэж. Тэгээд одоо анхлыг найзын түрүүний хэлснээр одоо зөв хүн гэж ямар хүн хэлж байгаа? За, зөв хүн, зөв хүн гэж, за, нүднээс далд үйлдэл нь зөв байдаг хүнийг л хэлэх юм болов? Нүднээс далд үйлдэл нь зөв гэж. Үгүй, нэрээ бас тийм юм. Тийм, үнийг л хүн гэдэг чинь эр хүн гэж юм. За, жишээ нь тэр зон чанар чамд байна уу? Мөн чанар. Sorry, мөн чанар чамд байна уу? Аль нэ? Юу, зөв хүний гэж байна шүү дээ. Гэхдээ тэгэл хичээж л явна да. Ер нь тэгэл зөв болохгүй л хичээж л явна да, ер нь бол. Тэгээ цаашдаа магадгүй одоо тэг контентын үйлдэл альва ажлууд болгон дээр тэгэл харагдах байлгүй. За, тэгээд өнөөдрийн ямар ч лээсийн туршилтын дугаарыг яг энэ үргээл ерөнхийдөө өндөрлүүлье. Бид хоёр бол яг анхны дугаар бол биш. А бас ер нь туршиж бол юмнуудаас туршиж үзэж байгаа. Бид хоёр чинь бас нэг яг мэрэгжлийн биш болохоор ингээд анх ингээ камер энэ төр харахаар бас эвгүй байдаг юм байна. Тэгээ ямар тач ингээ цаашдаа одоо цаашдаа нэлээд бас сайжраад, хөгжөөд те, алдаагүй юм гэж байхгүй. Ингээд засаад сайхан болоод явах байлгүй дээ. За, тэгээд эцэст нь залуусаа Men's Club тавтаа морил. Та бүхэн хоёр найзгаа одоо дэмжээрэй, guys. За, тэгээд баяртай. За, баяртай. За. Bye.